1.2 Ignite төгрөгийн орлого уул уурхайн салбараас орж ирдэг. Бүхэл улсаараа хөдөлмөрлөж, тусдаа яамны болгоор гадаа дотоод худалдаа хийж, уул уурхайн салбарын 800 гаруй компани ажилласны үр дүнд олсон мөнгө. Тэгвэл үүний дэргэд Facebook-ыг зохион бүтээсэн инженер залуу жилдээ 1.3 сая ам.долларын ашиг олж байна. Энэ бол шин санаа, шин нээлтийн үнц юм. Үндсэндээ энэ бүтээгдэхүүнд бол мэдлэг шингээд бид нар бол тэгээ 1 тон зүйлийг одоо сайт доллард өх байхад нөгөөтийг бүтээгдэхүүн яг эцсийн бүтээгдэхүүн одоо нэг баяжуулаад элемент гаргаад яхад бол тэрийг бол тэрнээс илүү хэдэн сая гарна тийм ээ 10 сая чинь тийм 10 дахин түүнээс ч илүү. Нэг залуу хийсэн нээлт шин санааныхаа үр дүнд 26.6 тэрбум гаруй төгрөгийн орлого олж байна. Шинжлэх ухаанд зарцуулдаг хөрөнгийг дангаараа олж байна гэсэн. Энэ мэтийн шин санаа технологийн дэвшил уул уурхайгаас ашигтай. Харин Монгол эрдэмтэд мэдлэг чадвартай юу гэвэл тийм. Хими ухааны доктор профессор Дэмбрэл Нэм адууны яснаас кальцийн бэлтгэмэл гаргаж авсан. Энэ нь олон улсад үнэлэгдэж, эрүүл мэндийн салбарт дэвшрэл авчирсан юм. Мөн шилэгцэн эрдэмтэд гадны томоохон их сургууль эрдэм шинжилгээний хүрээлэнд ажиллаж байна. Гэвч тэдний оюун ухаан мэдлэг чадварыг Монгол төр ашиглаж үнэлж чаддаггүй. Одоогор шинжлэх ухааны академийн химийн технологийн хүрээлэнд хаягдл үнсээр барилгын тоосог хийх технологиг нэвтрүүлсэн. Гэсэн хэдий ч үйлдвэрлэл болгож ашиглахгүй байгаа нь төрийн дэмжлэг байхгүйг илтгэж байна. Юрдийн тоосох маань бол 150 марк түүнээс доошо гэдэг штэ. 105, 120 марк гэх зэрэг. Тэр юм марк маань болохоор 1 см квадрат талбайд л ерөнхийдөө 120 кг ачаад байгаа юм аа. Энэ маань болохоор 200-аас 300 гээд ерөнхийдөө илүү даац тал болчих. Хаягдл үнсээр хийж байгаа геополимер материал гээд үнс маань өөрөө хатурж бэхжиж барьцалддаг ямар нэгэн цементний оролцоо байхгүйгээр л. Өвлийн цагт Улаанбаатар хотоос ялгарч байгаа нийт хурай хавгны 50% үнс эзэлдэг. Өөрөөр хэлбэл энэ хэмжээгээр хаягдж байгаа үнс мөнгө болох боломжтой. Цаашлаад цементний хэрэгцээг багасгах боломжтой. Шинжлэх ухааны хөгжүүлснээр дэлхийн эдийн засаг уул уурхайн бүтээгдэхүүний үнийн уналтаас хамааралгүй болно гэдгийг эдийн засагчид онцолдог.